Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ, Улсын их хурлын гишүүн Хүрлбаатарын Булган Туяа нарын 20 гишүүн 2025 оны 6 дугаар сарын 26-ны өдөр Улсын их хурлд өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг төрийн байгуулалтын байнгын ороо 2025 оны 6 дугаар сарын 27-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Хууль санаачлагч хуулийн төсөл Монгол Улсын их хурлаар төсвийн хүрээний мэдэгдлийн төслийг хилцэх дөрвөн үе шаттай тусгаасан дэгийг шинээр бий болгох, улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөний төслийг хилцэхэд төрийн аудитын байгууллага төсвийн доктортой байдлын зөвлөлийн дүгнэлтийг нэгдсэн чуулган танилцуулах, тухайн жил төсвийн төсөлтөд танилцах үе шатыг шинээр нэмж нийт 5 үе шаттайгаар хилцэх, намрын чуулган эхэлсэн өдрөөс хилцүүлэх, Монгол Улсын тухайн жилийн төсөвт Монгол Улсын ерөнхийлөгчийн тавьсан хоргийг Монгол Улсын их хурл хүлээн авч хууль тогтоолыг хүчингүй болсон тооцсон тохиолдолд хэрхэн хилцэх талаарх дэгийг шинээр боловсруулах, мөн Монгол Улсын их хурлын тухай хуульд Монгол Улсын их хурлын намрын ээлж чуулганы эхлэх огноог 9-р сарын 15-ны өдрөөр болгож өөрчлөх хуулийн төслийг боловсруулах, хуулиар дүгнэлт зөвлөмж гаргах үүрэг хүлээсэн төсвийн доктортой байдлын зөвлөл мэдээллийг засгийн газар төрийн аудитын төв байгууллагаас албан ёсоор авах эрх зүйн орчныг бүрдүүлэх зохицуултыг тусгасан байна. Байнгын орооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх үед Улсын их хурлын гишүүн Сайн Зориг үндсэн хууль заасан шүүх эрх мэдлийн болон төрийн аудитын байгууллагын төсвийн асуудлыг хэлцэх зохицуултын талаар саналаа илэрхийлсэн болно. Байнгын ороо хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг хэлцэх талаар санал хураалт явуулахад Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 69.2% саналаар, хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 69.2% саналаар, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 61.5% саналаар, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 69.2% саналаар, төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 64.3% саналаар, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг 71.4% саналаар үзэл баримтлалын хүрээнд хэлцэх асуудлыг дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанд хилцүүлэх зүйтэй гэж үзсэн болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ, Монгол Улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын их хурлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, Монгол Улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, төсвийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай, төсвийн доктортой байдлын тухай хуульд өөрчлөлт оруулах тухай, хөгжлийн бодлого төлөвлөлт түүний удирдлагын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийг хэлцэх хэсэг талаарх төрийн байгуулалтын байнгын орооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг хүсье. Анхаарал хандуулсанд баярлалаа. За, баярлалаа.